Та гадаад руу ярьдаг уу? Mobicom олон улсын яриа болон мессежний тарифаа шинчилж бидний хамгийн их дуудлага хийдэг улсууд руу Монголоос хамгийн тарифаар ярих гайхалтай боломжийг олгож байна. Эсвэл та гадаад аялж амрах гэж байна уу? Тэгвэл олон улсын roaming үйлчилгээний шинэ тариф гарцаагүй таалагдах болно. Монголчууд бидний хамгийн их зорчдог улсуудаас эх орн руугаа болон бусад орнууд руу хийх яриа, мессеж, дата үйлчилгээний шинэ тариф мөн адил хамгийн хямд. Танд олон улсын ярианы үн тариф ойлгомжгүй өгдөг. Харин одоо санаа зовлтгүй. Бүх улсууд 8 бүсэд хуваагдсанаар тариф өмнөхөөс илүү ойлгомжтой бас энгийн боллоо. Харин та урьдчилсан төлбөрт үйлчилгээний хэрэглэгч бол Mobicom-ийн мессеж roaming үйлчилгээ монголчууд бидний хамгийн их зорчдог улсуудад хамгийн хямд. Танд дахин их сануулъя. Монголоос гадаад руу хийх яриа, мессеж. Гадаадд ашиглах roaming үйлчилгээний яриа, мессеж, дата. Урьдчилсан төлбөрт хэрэглэгчдийн мессеж roaming үйлчилгээ тус тус хамгийн хямд бас дээр нь 8 бүсийн тарифтай боллоо. Хэрвээ та гадаад руу ярих бол нэмэх тэмдэг улсын код утасны дугаараа оруулаарай. Харин гадаадд аялахаар бол Mobicom-ийн салбараар ирж SIM-ээ үнэгүй солиулаарай. Mobicom.